За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн дугаараа та бүхэндээ PowerPoint програм дээр хэрхэн одоо дүүс хөдөлгөөн оруулах болон анимашн хийх талын зааварчилгааг бол өгөх гэж байна. За өнөөдөр бол бүгдээрээ PowerPoint програмыг бол нээсэн байна. За эндээс бүгдээр одоо хөдөлгөөнд зургуудыг бол ерөнхийдөө оруулж ирэх хэрэгтэй байна. За эхний 3 ансын хөдөлгөөнд зураг бол үзүүлэх гэж та бүхэнд бодож байна. За эхнийх нь бол байгалийн хөдөлгөөнтэй зураг явагдаж байна. За энэ дээрээс бүгдээрээ төгс явуулж ирлээ. За энд бол морь гүйдэж байгаа хөдөлгөөнийг бүгдээрээ төгсөлж үзүүлье. За морныхоо хэмжээг багж хэрэгжүүлж. За энэ дээрээс бол анимашнээс бол бүгдээр одоо төгсөө сонгоё. За энийг ерөнхийдөө туулж морь маань талбайг ерөнхийдөө туулах зорилготой бол хийе. Хөдөлгөөнийг хийж байна. За энэ хоёрын хооронд байхаар зохицуулж хөдөлгөөнийг бол оруулж байна. За хийсэн төгсөө бүгдээр хараа үзье. За ийм хөдөлгөөн бол ерөнхийдөө орсон байна. Тэгэхээр арай хурдан байгаад байгаа учраас бүгдээрээ хөдөлгөөнийхөө хугацааг нь жоохон удаашруулъя. За 6 секунд болгож одоо хийсэн хөдөлгөөнөө бүгдээрээ хараад үзье. За та бүгдээрээ дэлгэцээ томруулж яагаад хараад үзье. За ийм хөдөлгөөн бол орсон байх нэ. За дараагийн зурган дээр бас хөдөлгөөн хийж үзүүлье. За энд бол уулын зураг, байгалийн зураг сонгоод нэг төрийг бол томсод өгч хэрэгтэй байгаа. За энэ дээрээс бүгдээрээ за тимэг за өөр нэг төгсөн. Таны сонгоод өгчээ. За хийсэн төгсөө тодруулаад харъя. За ингээд тэр төгтөн хөлгөр ярих юм аа. Тулах маань арай том байгаад байна. Тоо оруулах юм ингээд байдлаар бол хөдөлгөөн тавьж болох нэ. За дараагийн хөдөлгөөн сэнхийг та бүхэнд оруулж харуулъя. За одоо эхлэе.
Тэгвэл манай за хэмжээний байруулад за тэр Бэтменийг Улаанбаатарыг оруулаад тэгээ бүгдрийн анимашныг бол сонгож өгч болох нэ. За энэ ганцхан ерөнхийдөө гүйдэг зүйлүүдийг оруулж харуулж юм. Тэг та нар өөрсдөө энэ төрөөр бол хийж болно шүү. За энэ хоёр тоогсоог сонгохоор бүгд хэмжээний зүйлүүд бол ингэж хийж болох нэ. За тэгэхээр бэлгийн хөдөлгөөнд зургнуудыг болонгот Google-с ерөнхийдөө бол хайгаад мэдээлэлтэй зургнуудаа та бүхэн цуглуулад авчиж болно. За сая авсан зураг маань бол энд байж ах жишээ те. За энэ дөрөвний гэх юм бол ингээд төрөл бүрээр одоо ингээд тэгвэл зургнууд бол ингээд байж идэг байгаа шүү.